Оросод өөрсдөө ойлгож амжаагүйч цаг нь дууссан бололтой. 7 хоногийн өмнө хөвгөлтэй явдал гэж нэрлэж байсан зүйл одоо бодит байдал болсон гэдгийг хэдэн мэдрүүллээ. Их театрт тоглолт байхгүй. Өнгөрсөн даваа гаргаас зогсоосон. Сонтог хөгжмийн тоглолтыг гэрийн хувцастайгаа үзэх боломжтой болсон. Хэдийгээр хоосон танхимасдад интернетээр тоглолтоо дамжуулж байгаа ч хэдэн сая хүмүүсийг цуглуулж чадчих байна. Мөн өнгөрсөн мянга гараас бүх фитнес клубт болон спорт залуудыг халаа. Төрийн хинч гэсэн хүмүүс гэдэг Страфоль мужийн эргүүлийг хамгаалах байгууллагын дараг Саникофо батллаа. Удахгүй тэр 5 жилийн ял эдлэх гэж байна. Шалтгаан нь Мартин 8-нд Испани явсан гэдгээ тэрээр нуусан байна. Одоо Саникова орчим тэмчилгээний тасаг дэмжлүүлж байгаа ч түүнтэй хамт ажилладаг 11 хүн коронавирус гэсэн онцтойгоор мөн лимлэг төрөгцсөн. Нэг хүний алдааг бүгд төлдөг гэсэн дүрм. Харин Нижнема Скотийн нэгэн эмэгтэй хөвгөлтийн тулд найзууд руугаа коронавирус болон хотод танк оруулж талаар худал мэдээлэл тараасан дараа нь харамсан. Түүнийг хайж авсан торгсон. Орсон ерөнхий прокурорын газар тэдэнд зайн зарласан. Энэ бол бодит ертөнцийн тоглоом биш гэдгээ ч мэдгдсэн. Эрдэмтэд вирусын мэдээлэл судлагдсан, туршилт эхэлсэн гэдгээ мэдгдлээ. Эхний үр дүн 6 сар гарч вакцин 11 сарын дараа бэлэн болно. Үүнээс өмнө зөвхөн тусгаарлал болон туршилт коронавирусын алдартай эсгэд хүссэн болгон шалгуулж байна. Жишээ нь Петербург шинжилгээ гүрхийн эмнэлэгт авч байхад Москвад ийм хөдөлгөөн лабораториуд бий болсон байна. Москва хотын штаб бүдэрт 100,000 шинжилгээ авах боломжтой гэдгээ мэдгдлээ. Эмч нар ч байна, төхөөрөмж ч байна. Яагаад ийм байдал төрсөн бэ гэдгийг хинээс ч одоо асууж болно. Энэ бүх дэлхийд даяар анзааралгүй өнгөрөөсөн тохиолдол. Нийслэл Москвагаас 30 км зайтай орших Коммунарк шинэ халдвартын эмнэлэг барьж эхэллээ. Дэлгүүрт бараа, будаа гурилын хиймэл хомсдол үүсэж байна. Энэ талар прокурорын газар шалгана гэдгээ амллаа. Өнөөдөр эмч болон хөгжимчд нэг санаатай байна. Вирусын хамгийн сайн бол эрүүл ухаан. Харин Красноярскт энэ асуудлыг өөрөөр шийдсэн байна. Таиландаас ирсэн 3 онгоцны зорчигчид өөрийгөө тусгаарлах тухай сонсхийг огт хүссэнгүй. Гар хаалгыг дайран гараад гэртээ гарцгасан. Нийгэмд аюултай байх үедээ хаан байх нь дээрээ гэдэг итгэд илүү мэддэг болтой. Өөр 100,000 орсын иргэд хаан амьдрахаа мэдэж байсан. Тэгээд Чили улсаас Бали арал хүртэл дэлхийд даяар улсууд хилээ хахад тэд гацсан. Одоо тэдэнд хаан амьдарч юу хийхээ сайн дурынхан чатар тайлбарлаж байна. Бид хамтдаа шин төсөл өргөн хүрээг хамарч байна. Юуний түрүүнд ахмадуудад хандсан. Тэдэн зориулж хүнс цуглуулах эмийн сан явах нохог нь цалилуулах гээд ахмадууд эрсдэлд баг оржил байв сайн дурахын тэдэнд туслах билэм. Орсын шоу ертөнцийн оддуудын инстаграм урилгаар дүрэн байна. Энгийн боловч өнөөгийн байдалд хамгийн хэрэгцээтэй зүйл гараа гох. Энэ бол Италийн эмнэлгийн эрчим тэмчилгээний газар. Коронавирусын халдвар орсон хүмүүсийн тоо хүчин чадлаасаа давсан тул орнуудыг коридорт байрлуулжээ. Өвчтөн бүр хиймэл амьсгалын аппарат нь залгаатай байгаа. Эмч нар чадах чинээгээр хичээж байгаа. Тэдэнд ажлын хувьд болон хагалгааны эмч цэвлэгч асрах гэдэг ойлголт байхгүй болсон. Тэд өөрсдөө өвчнүүдийнхээ амийг аврахаар тэмцэж байгаа эмч нар нэг баг гэж нэрлэж байгаа. Өнөөдөр Итали даяар эрчим тэмчилгээний 5,000 лор байгаа. Дээрээс нь тонд төхөөрөмжийн дутагдалтай. Хамгийн аюултай эмч нар хамгийн түрүүнд хэнийг авах уу гэдэг сонголтын өмнө ирсэн. Яг дайны үед байдаг шиг эхлээд амьд гарах өндөр магадaltaй гэнэ. Итали коронавирусаар нас барсан хүмүүсийн дохороо хятадыг ард орхисон. Хэдэн мянга нас орсон, хэдэн 10,000 өвдсөн. Энэ бол цэргийн цуваа. Ингиш хүний цагаар цогцоодыг тээвэрлэдэг буйны байгууллагын машинууд гэсэн хүрэлцэхгүй байгаа. Италийн Ломбардад байрладаг чандарлах газар 24 цагаар ажиллаж байгаа. Эцсийн замд нь үтгэд юрдөө хаагсан. Гэхдээ төрөл садангууд нь оролцохыг хориглоно. Зөвхөн онлайнаар. Ромын Паплам хүртэл өдөр ирэх тусам ихсэж байгаа өвчтнүүдийн төлөө онлайнаар номшиж байгаа. Орон нутгийн санангууд өдөр бүр хэд хэдэн хуудас нэгнэл хэвлэж байгаа. Итали улс Европын холбооноос эрүүл мэндийн яаралтай тусламж хүсгэд Европын холбооны нэгч улс тусламжийн гараа сунгаагүй. Учир нь 2-3-7 хоногийн өмнө энэ асуудлыг хинэггүй италичуудын өөрсдийн шийдэх асуудал гэж үзэж байсан юм. Ерөнхийлөгч Макрон ард түмэндээ хамтдаа тэмцгийг уриалж Францын зүүн өмнөд мужид байдаг эмнэлгээс коронавирусаар өвдсөн хүмүүсийг авчруулахад цэргийн алба хаагчдыг илгээлээ. Нэг өдрийн дотор Францад өвдсөн хүмүүсийн тоо 500 гаруй хүнээр нэмэгдэж байгаа. Хорицер тогтоосон. Гэрээсээ зөвхөн шаардлагатай үед л гарахыг зөвшөөрсөн. Ницца хотын захирагч орой 8-аас хойш гарахыг хориглосон онц байдал тогтоолоо. Гэхдээ тэрийг нь эсэргүүцсэн хүмүүс байсаар л байна. Францын цагдаа нар энэ эмгтээ дамны хаал зүхийг сануулсан боловч тэрээр цагдаа нараас салахын тулд ханиалглаа. Харин энэ бол Сван. Энэ цагдаагийнхан 20 цэрэг зөрсөн хүмүүсийг ингэж баривчилж байгаа. Гадаа гарахын тулд Мадрид хотын энэ иргэн тоглоом нохоос салхилуулж байна. Амтан салхилуулахыг энд хориглоогүй. Хурдны зам дээр машин оруулахгүй тулд гал асаасан замыг хааж байгаа. Бүхэл чанга аргачаар Мадрид хотын иргэдийг гэртээ харахыг уриалж байна.
Энэ залуу шалан дээр тус асуул гүйлтийн замаас дутаахгүй гэдгийг үзүүлж байна. Бүл тагтан дээр шөнийн клуб байдаг шиг үдшилэг цохолоо. Дуу хөгжим бүжиг испанчууд өнгөгөр байж чадахгүй. Бас арай болгон эмч нар зориулж алдсан шин. Эмч нарыг бүгд энд дэмждэг. Өндөр байрны самрууд дээр уламжлал болсон зар сурчилцааны оронд улаан загалмай болон бид та нартай хамт гэсэн үгийг байрлуулжээ. Хэдийгээр Германы канцлер нэгдхийг уриалсан ч үнэн хэрэгтээ энэ вирусын эсрэгтэнд бүгд өөр өөрийнхөө төлөө байгаа. Герман улс амны халт болон хамгаалалт хэрэгсэл экспортлохыг хориглолоо. Өнөөдөр хамгийн хэцүү байдалд байгаа италичуудад тусламжийн гараа хурш Европын орнууд биш харин Хятад сунглаа. Бээжин Итали руу эмч болон эмнэлгийн төхөөрөмжтэй онгоц илгээлээ. Харин Испанд хин туслах вэ? Каталоны эмч нар ийм зураг сошиал байрлууллаа. Бидэнд халаад яралтай хэрэгтэй байна. Үүнээс болоод ажлаа хийж чадахгүй байна. Боломжтой байгаа хүмүүс ирж сайн дураараа өвчтөнгүүдэд туслахыг тэд гуйлаа. Харин Мадрид орон нутг руу зөвхөн цэргийсэн л илгээлээ. Онцгой байдлын ажилтнууд нисэх бодлыг халдрах хүчилж байна. Хил дээр эмнэлгийн хяналттай босон. Европын тэргүүнүүд Шенгений орнуудын хилийг сарын хугацаата хасна мэдгдлээ. Одоор зүгээр гараад явах боломжгүй боллоо. Өнгөрсөн 7 хоногт их Британь энэ бүхний хараад европчуудыг шоолж байсан. Коронавирустай тэмцэх тэмцлийг ерөнхий сайд Борис Джонсон бид юу ч хийх хэрэггүй. Ард түмэн дархлаатай болохын тулд энэ өвчнийг туулан гарах хэрэгтэй гэж тодорхойлсон. Гэхдээ хэдэн хоногийн дараа түүний засгийн газар нь хориод огтох шаардлагатай болсон. Харин энэ бүхэн яаж хэрэгжих нь одоохондоо ойлгомжгүй байна. Мөн Канын киноны эдэм Евродимиа дооны наадмууд хоцдогцсон. Энэ өвчнөр Монакогийн ханху Альберт мөн Каталоны мужийн тэргүүн Кема Торин нар өвдсөн. Нидерландын эрүүл мэндийн орлогч сайд засгийн газрын хурлаан дээр коронавирусын тухай илтгэл тавьж байгаа тухай алдсан. Итали, Хятад шиг хатуу дэглэм тогтоохгүй бол болохгүй гэдгийг сайн ойлгож байгаа. Өөр ягаад ч төрний тэрэг болон оршуулгын машины цувааг зогсоож чадахгүй гэдгийг ойлгож байгаа. Тийм учраас л одоо л хотууд нь жинхэнэ ёсоороо хоосож байгаа. Гэхдээ гүйцэд биш л дээ. Хоосон гудамжны эзэд гэж өөртөө зэрлэг амьтад тооцох болоо. Барселонд байгаас бодон ханар гарч эхэллээ. Харин хоосорсон Венеци ус тунгалах болсон учраас дельфинууд хүртэл харагддаг боллоо. Хятадын эмчнэр ухаан хотыг орхин явж байна. Энд Хятадын өнцөг болон бүрээс ирсэн. Харин одоо ялалт байгуулан буцаж байна. Тэдний гаргаж өгөх ёслол сүрдүүлэнтэй болж байна. Хятадын томоохон 18 хотуудад 50,000 дэлгэц заслаа. Түүн дээр 2 сар өвчтөнтэй тэмцэн эмчнэрийн зургийг байршуулжээ. Вирус төдийлөн сайн судлагдаагүй байгаа. Түүнийг цаашид яхаа хинч хэлж чадахгүй байгаа. Гэхдээ энэ нь тулааны өмнөх нам гүн байдал биш гэдэгт хятадууд итгэж байгаа. Шийдвэрлэх тулаан тэд ялсан гэдэгт бат итгэлтэй байгаа. Өвчин зогссон. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага ухааныг бусад улс орнуудад найдвар төрүүлдэг гэж мэдгдсэн. Хэрвээ хятад коронавирустай хийсэн тэмцэлд ялсан бол тэдний хурш болох Азийн орнууд тэмцлээ үргэлжлүүлсэ. Жишээ нь Филиппиний иргэд 20 зэр болон дэлгүүрийн дарааллалд одоо л нэг тасарч байх шиг байна. Тайландд өвчсөн хүмүүсийн тоо бас л нэмэгдсэн. Вирусын тэглэлч жуулчлалын улирал таарсан. Хэдийгээр гадаадынхан тэр болон аяллаа цуцлаагүй ч амрагчдын тоо 7 хоног болгон улам бүр цөөрсөр байна. Жуулчдын хоолддог байсан сармагчингууд одоо хоол болгоны төлөө тэмцэж эхэллээ. Харин Хятад хоолны газрууд эргээд хаалга нэлээ. Хятад найз нөхдийг эсвэл гэр бүлийг цуглуулдаг алдарт халуун тогооны газрууд орлоготой байна. Тус улс 20 цэрийн чанга дэглэмийн дараа сэрэмж байна. Энэ өвчнөөс болоод олон сараар уулзаж чадахгүй байсан ойр дотны хүмүүс одоо л нэг уулзаж байна. 3-7 хоног эмч нарын хяналтад байсан нэг сартай охинтойгоо ээж нь уулзлаа. Энэ хүү өөрийн сар гаруй хараагүй ээжигээ ухаанаас ирсэн эмч нарын дундаас олон уулзаж байна. Тэдгээрийг коронавирус салгасан. Гэхдээ коронавирус энэ залуу 30 жилийн дараа гэрийнхээсээ санахтан тусалсан юм. Ухаанаа алдсан энэ хүний тухай хятадын телевизэд үзүүллээ. 90 оны ихэр мөнгөний ажил хийх гэж тэр Гуанжугаас ухаан явсан байд. Бичиг баримтаа алдан барилга дээр осолт орж ой санамжийн алдсан тэрээр саяхан өөрийн төрлөх хотын талаар нэвтрүүлэг үзэж байгаад өөрийгөө хаан төрсөн гэдгээ сансан байна. Тэгээд цагдаагийн газрын тусламжтайгаар ээжийг олсон. Удахгүй тэр гэртээ харах болно. Үйлдвэрүүд үйл ажиллагаагаа сэргээж байна. Хэдийгээр мэрэгжлтнүүд эдийн засгийн үзүүлэлтэнд хурдтай хөгжихгүй гэж байгаа сүлийн үеийн мэдээнүүд эргээр гарч байна. Бүх аюул ард хоцорсон Хятадын өнөөгийн амьдралыг өмнөхтэйгээ адил гэж хэлж болохгүй. Учир нь аюул дахин ирэхгүй гэсэн баталгаа байхгүй байна. Гэхдээ Хятад тайвшираагүй. Европ ойрох дорнод мөн хөрш улсуудаас ирж байгаа хүмүүсийг хилдээр сайтар шалгаж байгаа. Өвчлөл өндөртэй байгаа улсуудаас дахин орж ирнэ гэдгээс сэрэмжил байгаа. Хонконгт гэхэд Европын холбооноос ирж байгаа хүмүүсийг 2-7 хоногийнхан хугацаатаа хоронд байхыг хүсэж байгаа. Тэгвэл юмыг яаж мэдхүүгээд тэдний хөдөлгөөнийг хянахын тулд тусгай бугуйц зөвд байгаа.
Хараа зэрэг зөрсөх хүмүүсийг энд өмнөшгөө хатуу шийтгэж байна. Энэ австралийн иргэнийг удахгүй усаас гаргана. Яагад гэвэл тэрээр амны хаалтгүй өглөөгүйч хараа зэрийн дүрмийг зөрсөн. Хэдийгээр эмч нарын амны хаалт хамгаалдаггүй мөн өвцөн хүмүүс зүүх ёстой гэсэн ч амны хаалтууд хятадын ихэнх хотуудын заавал хэрэглэх зүйл хэвээр байгаа. Энэ өвчний хөнгөн насан Хонконгт ч гэсэн. Ихэнх олон нийтийн газар хоорондын зайн дүрмийг баримтлахыг хичээж байгаа. Энэ өвчин гэхэд үйлчлүүлэгч өөрийгөө аюулгүй байдалд байгаа гэдгтээ итгэлтэй байхын тулд өөрийн гараар хийсэн өвчний хэрэгсэл хэрэглэж байна. Вирустэй тэмцэх хятадын аргыг одоо дэлхийд даяар судлах нь ойлгомжтой боллоо. Ялангуяа Япончууд их анхаарал хандуулж байгаа. Тэнд дэлхийн томоохон арга хэмжээ болох зуны олимпийн хувь заяа шийдэгдэж байгаа. Олимпийн бомбор Японд ирчихсэн байгаа. Мияги Мужийн баг хоосон шахуу онгоцны бодол дээр хүлээн авах ёслол маш даруухан болж өнгөрсөн. Даруухан байх нь зөвхөн Японы эсвэл биш байх бололтой. Удахгүй дэлхийд даяар үнийг тах байх. Хорот зэрэг Черновцэг, Киев, Харьков, Иван Прансков, Днепро Петровск, Томир мужуудад тогтолоо. Замууд дээр хяналтыг чангатглаа. Дотоодын тээврийн хөдөлгөөнийг зогсоолоо. Нисэх болон төмөр замын бодол метро, ресторан, цэцэрлэг, сургууль, худалдааны төв, кино театруудыг хаалаа. 10-аас дээш хүн цугларахыг хориглож олон нийтийн арга хэмжээндийг зогсоолоо. Чанга аригчтай машин болон дронууд ашиглан өвчний талаар анхааруулж байна. Зэрэг татлагыч гэсэн зогсоосон. Украин одоо өөр дайсан болох коронавирус тэмцэж байгаа. Энэ данд ялахын тулд тус улсын засгийн газар хятадын аргыг хэрэглэлээ. Хамгийн хатуу арга хэмжээ авч байгаа. Гэхдээ Украиний аргаар билэгдэж байгаа нь харамсалтай. Олон нийтийн тээврийн хэрэгсэл зарим жолооч нар амны хаалтгүй зорчигчдыг тээвэрлэхээс татгалзаж 10 хүнээс илүү хүн суулгахгүй байгаа бол зарим нь дүүрэн суулгаж байна. Энэ зорчигч нийтийн тээврийг найдасан гэж буулгасан байна. Хувийн тэрэгтэй жолооч нар ажилдаа гарахаас татгалзаж байна. Бараг хоосон шахуу автобус явж байгаа нь алдагдaltaй байгаа. Гэсэн ч засгийн газраас нөхөн төлбөр өгөхгүй гэсэн. Тэрнээс болж буудлын дээр километр үргэлжилсэн дараалал үүссэн. Зарим хотуудад нийтийн тээврийг зогсоож энэ асуудлыг үнсээр нь шийдвэрлсэн. Өчигдрөөс эхлэн мөн Киевиг нийт тээврийн ажиллагаа болсон. Тусгай үнэлгээр зөвхөн эмч эмийн сангийн болон дэлгүүрийн ажилтан ажилчдыг тээвэрлэж байгаа. Мөн дэлгүүрт 15-аас илүү хүн нэг удаадаа оруулахгүй, нэг хүн 5-аас дээш бараа олохгүй байгаа. Амны хаалт хүрэлцэхгүй байгаа болохоор хийн баг эсвэл толгойдоо уутаг гэсэн хүмүүсийг энд хавч болно. Харин энэ хооронд Испанийн телевизээр Украинаас амны хаалт илгээсэн тухай мэдээ гарлаа. Украиний нисэх компаниудын их орондоо ирэх хүсэлтэй байгаа иргэдийн шулж байна. Байнгын нислэгүүдийн бодвол тусгай нислэгүүдийн үн 2 дахин үнэтэй. Харин цаатууд нь ийм үнээр нисгээс татгалцсан тулс нислэгүүдийн зүгээр цуталчихсан. Харин ерөнхийлөгч ард түмэндээ хандан бүгдийг нь эргүүлж авчирна гэдгийг амласан. Ерөнхийлөгч амласнаа биелүүлсэн. Украинчууд их орондоо өвчин дэгцэн газраас иргэн гэж байгаа. Гэхдээ ч чадах ятахаараа. Унгрыг хилээрл гэхэд итэд явган гарсан мөн тед өвдсөн ч гэсэн тэрнийгэ нууж байгаа. Өвчнөө нуусан хүмүүсийг эрүүгийн хариуцлага хүлээлгэж 8 жилийн ял өгнө гэсэн. Гэхдээ тэрийг нь хинж тоохгүй байгаа. Өнөөдрийн байдлаар өвчтөх хүмүүсийн тоо 150-аас илүү гараагүй. Энэ бол албан ёсны мэдээ. Яагад гэвэл Украинд коронавирусын шинжилгээг дэлхийд хамгийн цөөхөн тоогоор хийсэн. Ердөө 500 хүн. Коронавирусын халдвартай хүмүүсийн дасгийн эмчнэр өөрсдөө амны хаалтгүй ажиллаж байгаа. Йовын эмчнэр шиг зарим өвчтөнгүүдээс зугатаж байгаа бол зарим нь туслахыг ерөнхийлөгчөөс хүсэж байна. Украин Оросоос шинжилгээний багж авахаас татгалцсан. Энэхүү өвчнөд тэмцэхэд хятад бас тус боллоо. Тэд 10 сая шинжилгээний бодис, сая амны хаалт хиймэл амьсгалын аппарат явууллаа. Украиний парламентийн хэд хэдэн гишүүдээс шинэ коронавирус илэрсэн. Украиний эрүүл мэндийн гайхамшиг гишүүн Сергей Шахов өөр дээрээ мэдэрсэн. Хэдэн 7 хоног эмчнэр шинжилгээ авахаас татгалзаж халууны ардын уламжлалт аргаар түүнд буулгахыг санал болгосон байна. Харин 3 хоногийн дараа түүнийг хүнд байдалтай амьлэгт хүргэжээ. Энэ хооронд тэр ихнэртэй халдааж амьдсан бөгөөд өөр 79 хүн шинжилгээний хариугаа хүлээж байгаа юм. Түүнтэй ажиллаж байсан ихэнх хүмүүс одоо гэрийн хоронд байгаа. Парламентийн хурлыг зайнаас хийх хуулийг баталлаа. Эхний туршилт өнөөдөр болно. Америкт коронавирусаар өвчилсэн хүмүүсийн тоо өдөрт 1000 хүнээр нэмэгдэж байна. Нас барсан хүмүүс хэдэн зуун болсон. Нью-Йорк бол өвчний голомт хот. Энд бүх өвчин Америкчүүдийн 3-ны 1 нь байгаа. Хөрш мөч Нью-Жерсид 79 настай эмэгтэй 3 хүүхдийн хамт нас орлоо. Хүмүүс 20 цэрийг тоохгүй байгаа. Арканзас мужийн блог руу шал бариулж орлонгийн сул дор 7 амжилт гаргалаа. Үүгээрээ тэд коронавирус худлаа мэдээлэл гэдгийг нотлох гэж оролдож байгаа нь. Харин тоо баримтанд итгэдэг хүмүүс машины үлдвэрүүдэд хаалаа. Ford General Motors Fiat гээд хаалгаа хаалаа. Өөрийн үлдвэрээ Tesla бас вирусыг худлаа гэж байсан маск хүртэл үлдвэрээ зогсоолоо. Playboy хэвлэмэл сэтгүүл гарахгүй гэдгээ мэдээллээ. Дэгдэлтийн оргил үеийн Нью-Йоркт 1-2 сарын дараа болно гэж үзэж байгаа. Гэхдээ одоо ч эмнэлгүүд өөрийн дээд хязгаартаа хүрч гисэн ажиллаж байна.
Хотын захиргаа гинтийн тохиолдолд зориулсан хоосон газруудыг хайж байна. Тэнгисийн хүчний 1000 ортой тусгай амлын Нью-Йоркийг зорьлоо. Хүмүүс энэ хугацааг өөрсдийн ойр дотныхныгоо өнгөрүүлэн ашиглаж байна. Шварценеггер гэхэд биеийн тамираар хичээлхийг урайлахгүй харин өөрийн гэрийн тижээ үрэлчгээ илээд сууж байна. Харин Энтони Хопкинс хэдэн цагаар өөрийн муурандаа зориулж сонгодог ай тоглож байна. Чикаго дотсон шуудыг чөлөөтэй зугаж өөрсдийгөө дэрэгдээс нь харах боломжийг олгочээ. Тэдний оронд байхын олон хүмүүс одоо хүсэж байгаа. Salt Lake City-гийн цагдаагийн газар хүмүүсийг гэмт хэрэг хийхэд түр асанхай гуйлаа. Телевизийн хөтлөгч нар өөрийн нэвтрүүлгээ гэрээсээ хөтлөж байна. Коронавирус блогеруудын ажлыгч тасалдуулсан бололтой. Харин Нью-Йоркийн биржийн хаах асуудал одоогоор яригдахгүй байгаа. Тийм учраас энэ талбар дээр гэсэн гэрээсээ ажиллахад бэлдсэн байна. Электрон худалдаанд одоохондоо юу ч саад болоогүй байна.